За баярлалаа. Төсвийн 17 оны төсвийн тухай хуульд оруулах энэ тодтгалыг батлахдаа төсвийн хүрээний мэдээлэл дунд хугацааны баримт бичгээ хөндөхгүйгээр батламаар байна гэдэг саналтай байна. Яагаад ингэж хэлж байгаа вэхээр түрүүн сангийн сайд хэлсэн бидний одоо валютын сангийн хөтөлбөрт хамрагдсанаар орж ирэх гэж байгаа 3.3 тэрбум ам.долларын зарцуултыг харахад 1.6 нь урсгал зардлаа гээд үлдсэн 1.5 нь төсөл хөтөлбөрүүд рүү зарцуулагдана гэж байгаа. Тэгэхээр энэ 1.5 тэрбум гэдэг чинь бидний яриад байгаа нөгөө Чингис фондын хэмжээний мөнгө шүү дээ. Энэ хэмжээний мөнгийг бид нар төслүүд рүү оруулах гэж байгаа. Энэ хэмжээний мөнгийг шингээх бэлэн төслүүд байгаа юу? Энэ хэмжээгээр үр нэмэгдэх гэж байгаа. Тэгэхээр бид нар энийг дэмжиж авах юм уу? Төсвийн доктортой байдлын тухай хуулиа өөрчлөлмөргүй байна. Төсвийн хүрээний мэдэгдэлтэй өөрчлөлт оруулмааргүй байна. Тэгээд аль болохоор алдагдлыг бууруулах өсөлтийг нэмэгдүүлсэн ийм дунд хугацааны баримтчгийн хүрээний дотор энэ төсвөө тодтгоё. Энэ төсвийг бол зарим нэгэн зүйлээр тодтох шаардлага байгааг ойлгож байгаа. Гэхдээ хасаж танаж болох бүх зардлаа дахиж авч үзэх хэрэгтэй. Нэмж болох бүх орлогоо бас дахиж авч үзэх шаардлага байгаамаа. Ийм саналыг хэлээд хэрвээ энэ саналыг дэмжиж байвал төсвийн тодтгалыг бол батлахыг дэмжихээр байна гэдэг санаа хэлээ.